20 дугаар Зууны Гавшгайч. Хэлсэн үг, хийсэн үйл нь хүнийг өнгөрсөн одоо ирээдүйд үргэлж дагдаг. Дуудах нэрийг эцэг өгч, дуурсах алдрыг өөрөө бүтээдэг гэдэг шүү дээ. Монгол улсын соёлын гавьяа зүтгэлтэн, хүн ухааны дэдэрдэмтэн, бүх судлаач, төр нийгмийн нэр зүтгэлтэн хэмээх цолго уншин өөр салбарыг төлөөлөгч нэг л хүний дуурсах алдар нь билээ. Монголын соёл урлаг, спортод алд биеэн зориулсан Пүрэвийн Даваасамбуу. Бидний дурсан ярих энэ хүн бид бүхний дунд үгүй билээч. Дуурсах гавьяа нь одоо ч ширээ. Даваасамбуу аль багаасаал эрдэм хомд гаргуун байсан эрзэрийн албанд ч хэрэг болж сум штабын бичээж хугацааны ахлагч солтой зэрэг явсан гэдэг. Цэргийн албыг нэр хүндэтэй хааж баг дарга байсныг мэдсэн нутгийн захиргааныхан түүнийг Завхан аймгийн хөтөлмөрчдийн депутатын хурлын визит захиргаанд боловсон хүчний зааварлагчаар авчирчилуулснаар төрийн их албаны анхны гараа нь эхэлсэн түүхтэй. Даваасамбуугаа өрөөдөр соёлын гэрлийн ажилдаа харамгаа хөлдөө тэр төлөв одоо том мэргэжилтэн хүн байсан. Боловсон хүчний хувьд бол одоо манай ууган боловсон хүчин соёл гэрлийн ажилтны. Тэгэхээр энэ тал дээр бол их зүйл хийсэн хүн. Даваасамбуугийн удирдлагын дор манай соёл урлагийн нэртэй том зүтгэлтнүүд удирдлагын дор нь ажиллаж байсан. Ер нь бол одоо манай соёлын бодлогыг урлагийнхныг төлөвшүүлэх, за гаргаж ирэх энтерт бол Даваасамбуугийн оролцоо бол асар ихээ. Өөрөөр хэлбэл Даваасамбуугийн бүх амьдрал үйлс нь бол Монгол улсын соёлын төлөө бүтээж байсан. Тэр бүтээж байсан зүйлээрээ өөрөө бахархаж байсан. Тэр бахархал нь бидний хувьд бол яг өв болж үтсэн. Тэртех 1970-аад оны үед соёлын довтлогоон хэмээх аян өрнөж байсныг тэр үед амьдарч байсан хүүхэд залуус одоогийн ахмад буурлууд сайн мэднэ. Ард иргэдийн эрүүл мэнд, ахуйн соёлд анхаар шижил гүүрэг даалгаварт соёл, боловсрал, эрүүлийг хамгаалах, худалдаа бэлтгэл, холбоо, нийтийн аж ахуй гэсэн гол яамдууд болон олон нийтийн тавдан байгууллагын комиссийг Даваасамбуу ахлан аянд модсон. Завхан, Хинти, Дорн, Сэлэнгээд 12 аймгийг соёлжуулах ажиллаар явахдаа нэг аймагт давхарсан тоогоор 1700-аас 2000 айл өрхөөр орсон тоо баримт бий. Хэдэн 10 жил утаа тортогтон баригдсан гэрийн өн тооныг цэвэрлүүлж, гадна доторгүй цагаан бүрээстэй болгож, орхон жилийн цагаан давуутай, гар нүрийн угаагуртай, унших номтой болгосон гэд соёлын довтлогооны үр өгөөж ихэв. Өөрөө ажилд их сэтгэлтэй, өөрөө тийм их олон танилтай, одоо ер нь сэхэднүүд, ажилчин, малчин танихгүй хүн байхгүй, өөрөө их тийм нийтч тийм хүн байсан юм шүү дээ. Аргагүй л одоо соёлын ажилтан хүн байсан да. Хаалгаа ингэхгүй яасан юм, энэ үүдээ ингэхгүй яасан юм, одоо хөшиг чинь тийм байна гэл хамгийн жижиг юмнаас эхлээд л одоо ордог тийм хүн байсан. Өөрөө их хөдөлмөрч тийм хүн байсан. Тэр соёл гэрлийн ажлыг одоо нэвтрэх мэддэг тийм сайд байсан. Тэгээд Даваасамбуугийн ар хүмүүжсэн соёлын ажилтнууд олон байна л да, манад их олон байгаа даа. 1965 онд хойно сургууль төгсөж ирээд Монгол Ардын хувьсгалдын үзэл сурталын хэлтест соёл урлаг хариуцсан зааварлагчаар ажиллах болсон юм билээ. Дөнгөж ажиллан аваад хийсэн хамгийн том чухал ажил бол гуйлан болон шавар урхан хингэрэг хонхо бөө чойжингийн хэрэгслийг цуглуулан борлуулах гэж байхад нь болиулсан байдаг юм. Одоо
одоо өөрсдийнхөө өвс соёлыг гадагш нь гаргахгүй. Өөрөөр хэлбэл гадагш нь бурхан янз бүрийн одоо дахин давтагдахгүй тийм үнэт зүйлийг тухайн үедээ авч гардаг. Зөвшөөрөлтөө зөвшөөрөлгүйгээр ингэж явдаг зүйл нэлээд гардаг л байсан л да. Бидний мэдэхгүй ч юм зөндөө байсан. А тэрийг одоо зогсооход бол Даваасамбуугаан гүйцэтгсэн үүрэг их гэдгийг одоо бид нартай ажиллаж байсан Ахмад болон өмнөх үеийнхэн бол их ярьдаг байсан шүү. Даваасамбуу оюутан байхдаа Орос ахнараас сурсан эрдэм мэдлэг нь Монголын хөрсөнд бууж эх орноо дэлхий дахинд сурталчлан таниулах их ажлын гараа нуусан юм. Зөвлөлт холбоот улсын бүх холбоотын театрын нийгэмлэгийн үйл ажиллагаатай танилцаад манайд ийм байгуулах хэрэгтэй гэсэн бодлыг өөртлөн ирлээ. Соёл урлагийн соруудыг ятган байж цэдэн балдархтай уулзуулж арайхийн зөвшөөрүүлж чаджээ. Соёлын яамны орлог сайд байсан учраас төрийн бус байгууллагууд бас байгуулагдах тийм цаг мөчид бас тэрэнд бас их оролцдог байсан. 1975 онд Монголын урлагийн ажилтны холбоо байгуулагдахад холбооны одоо тэр дотоод үйл ажиллагааг тэр байгуулах үйл ажиллагааг нь одоо ирнэ Даваасамбууга их одоо бас биечлэн оролцдог байсан. Тэнд оюун багштай одоо их гар нийлж ажилладаг. Тэгээ Монголын урлагийн ажилтны холбооны анх дугаар их хурд 1975 оны 7 сарын 2-нд Улсын драмын театрт байгуулагдахад анх дугаар хуралдаанаа хуралдуулахад Монгол Ардын намын төв хорооны улс төрийн товчоо одоо бүтэн бүрэлдэхүүнээр ирж тэр их хуралд анх дугаар их хурлын ач холбогдлыг өргөж байсан шүү дээ. Цэдэн балдарга өөрөө ирж тэр баярын бичгийн одоо уншиж гардуулж байсан. Тэр л бүх үйл ажиллагааг урлагийн ажилтны холбоо байгуулагдах тэр нөхцөл бололцоог нь одоо бүгдийг л одоо тэр хангахад Даваасамбууга яг биечлэн оролцсон. Тэрийг одоо би одоо тэр анх дугаар их хурлын төлөөлөгчөөр би сууж байсан. Тэр анх дугаар их хурлаас сонгогдсон 8 нарийн бичгийн даргын нэгээр одоо би сонгогдож байсны хувьд үнэнхүү одоо Даваасамбууга тэн дээр оюун багш тэр хоёр манлайлан оролцож байсан. Тэр хурлын бүх процессүүд тэр хурлын бүх бэлтгэлүүд зөх одоо журмын дагуу одоо хийгдэж анх дугаар их хурлаа хуралдуулж байсан. Тэр цаг мөчийг эргэж санахад сайхан байна. 1960-аас 1980 оны үед Даваасамбуу хамгийн олон кино үзсэн хүнээр тодорч байжээ. Эрхэлсэн ажил нь соёл урлагтай холбоотой болохоор салбар бүртэн хурц ажиллаж явсны нэгэн илрэл юм. Шинээр хийсэн кино нэг бүрийг үзэж суртлын хувьд нийцэж байгаа эсхийг шалгана. Гадаадын киног үзээд худалдаж авах эсэх, орчуулган дөх, нэрөх, хот хөдөөгийн кино театр, нүүдлийн кино цэгүүдийг киногоор хангах үүргийг хариуцдаг байлаа. Жилдээ 110-аас 130 кино үздэг байсан гэхээр энэ их ажлын хажуугаар яаж амжуулдаг байсан бол доо нэг хүнд арай л агтсан ажил байж дээ гэж бодогдохоор. Түүх соёлын үнэт зүйлсийг худалдаж магадгүй Монголоос гаргах гэж байхад нь улс орны нэрсүр дэлхийн соёл иргэншилд нийцэхгүй гэдгийг цэдэн балдаргад учирлаж байж тэр тогтоолыг хүчингүй болгохын зэрэгцээ түүх соёлын дурсгалыг хамгаалах хууль гаргах заалтруулж хуультай болгож байжээ. За Даваасамбуугаан бас нэг хийсэн зүйл бол өөрөө музей өдөрт газрын дарга байхдаа орлого сайд байхдаа ч гэсэн дэрийг санаж байсан гэсэн. Түүх соёлын дурсгал зүйлийг сэргээн засвах газар гэдэг байх байсан. Тэр ямар учиртай байгуулах гэхээр яг хаягдж байгаа, гээгдэж байгаа, эвдэрч хинкэрч нурах гэж байгаа сүм, дугуй, хийд ерөөсөө одоо оюуны бус бодит одоо соёлын дурсгал зүйлийг сэргээх маш их чухал үүрэг гүйцэтгэв гэсэн. За тэрүүний жишээ одоо юу байдгийг амар баясгалант хийд байжээ. Аранга аймгийн цэцэрлэг сумын одоо тэнд цэцэрлэг хотын одоо ингэр дээр байдаг тэр хийд байж. Нэр нь олон хийд их сэргээн засварсан да. Миний сайн мэдх юм бол Өөрхангай аймгийн хар хорин суманд байгаа одоо Эрдэнэзуу хийдийн одоо засварын асуудлыг бол их сайн хариуцсан гэж би бол боддог. Буран барилгынхаа хувьд бол яг хийдтэй нь бол нэлээд тийм дөхүүлсэн. Тэгээд орчин цагийн нэг тийм
байшин барьсан. Тэр нь бол одоогоор бол одоо дээр үед бол хонтоор гэж ярьж байсан. Манайхан офис гэдэг одоо яриад байна цөмөрөл. Тэгээд тэр чинь тухайн үедээ одоо үнийн сонин мөн дээр зөндөө шөмжлүүлсэн байхгүй. Тэр нь ямар ч юм гэхээр одоо энэ Даваасамбуу бол одоо их дураараа одоо ингээд хамаагүй зураг төсөлгүй юм бариуллаа энэ гэлдэг гэсэн л дээ. Тэгээ явж тэгээ сүүлд нь тэр барилга бол одоо хамгийн чухал хэрэгцээтэй барилга болсон. Тэгтэл Даваасамбуугад жишээлбэл хориг тавих боломж бол дээр дороо байсан. Байж таараа. Тэр хоригийг давсан байна гэдэг бол Даваасамбууга нэлээд тийм хүний аргыг их сайн олдог, хүнтэй ярьж чаддаг, өөрийгөө сайн ойлгуулж чаддаг хүн байсан болов уу гэж би бол бодож байна. Даваасамбуу агсны шашны өв санд хэрэгжүүлсэн бас нэгэн ажил нь гандан тэгшлэн хийдийн бүх бурхан, хонх, дамар, зулын цогцыг тоолж улсын бүртгэлд оруулж нэгэн цэстэй болгожээ. Гандан тэгчлэн хийдэд заларч байгаа өндөр жин райсаг бурхныг сэргийн бүтээх ажлыг 1970 оноос эхлэн хөөцөлдсөн хүн. Тэр бүхэл улсын сангаас 6 кг алт гаргуулж өндөр жин райсаг болон богд хааны ордон чойжин ламын сүм үзэм бүх ганжрууд бодгороос хорол зэрэг чимгэллүүдийг хийлгсэн байдаг. Улс орны хөгжлийг соёл урлагийн хөгжлийн төвшин тодорхойлдог. Соёл урлагт мэрэгжтэй боловсон хүчний нөөцийг барилга байгууламжтай хамт бэлдэж өгнө гэдэг улс орны хөгжлийг хурдсгах хаалгыг онгойлгосонтой адил. Энэ хаалгыг онгойлгох түлхүүрийг Даваасамбуу ахсан өөрийн гараар урлсан юм. 90-60 он 70 он бол Монгол оронд хөдөө орон нутгийн соёлын гэрлийн байгууллагууд, хөлөө, номын сан, кино цэгүүд бол асар одоо сайхан хөгжижсэн юм үйл дээ. Энэ үнд их одоо гавь байгуулсан хүн байгаа юм. Тухайн үед чинь бүх юм төлөвлөгөөний дагуу явдаг байсан үе. Одоогийн энэ Тэнгис кинотеатр, хуучнаар Ялалт кинотеатрыг төвлөрсөн төлөвлөгөөнд тусгагдаагүй байхад нь тэр үеийн улсын төлөвлөгөөний комиссийн дарга Эренчин билжээ гэж хүнд учирлаж байж бариулахаар болж байсан. Тэгээд бас нэг донгодуулах хэрэг болоход миний хувийн юм биш улсад хэрэгтэй юм аа гэж заргалзсаар байгаад бариулж байжээ. Үнэхээр хийх ажилтай хүн бол хуруугаараа заагаад энэ вэ гэж 20-30 жилийн дараа одоо заах ажилтай байна гэдэг бол үнэхээр бахархалтай. Тэнгис кинотеатр байна, хуучаа Ялал гэдэг нэртэй. Энэ Ялалтын энэ байшин дуусах чинь энэ хаалгуудыг бас тэгж олж ирээд гэн. Тэгэд ер нь ингээд хотоор тойрож яваад байвал хуруугаа заагаад л энийг тэгж олж ирсэн гэж яриад ах юм байна. Даваасамбууга ер нь өөрийнхөө одоо ер нь л одоо Монголын соёлыг одоо хөгжүүлэхэд л өөрийнхөө авьяас үлийг аюуханаас зориулсан хүн л дээ. Ер нь бүх талаас аль талаас нэгээд аваад үзэхэд ер нь тэр үед чинь энэ аймагуудад театр байгуулагдаагүй соёлын орднууд байсан. Тэр соёлын орднууд бүх одоо аймгийн хөлөөв сайн дурын уран сайхныг хариуцсан тийм одоо хэлтс. Тэрнийг хариуцсан сайд нь Даваасамбуу байсан. Би тэнд мэрэгжилтэн байсан юм аа. Монгол орн бол тэр чигээрээ задгаан үзье. Хүн өөрийнхөө дүр төрхийг толноос хардаг бол аль ч орны иргэн музейгээс улс орныхоо түүх хөгжил хэдийгээс эхлэж одоо хаа хүрснийг байгалийн баялаг, ан амьтан, зан заншлыг хүртэл харж болдог толн юм. Музейн загламайлсан эцэг гэж хамт олондоо хүндлэгдсэн Даваасамбуу агсан амьдралынхан 30 гаруй жилийн энэ салбарт зориулсан юм. Даваасамбууга 82 оноос музей удирдах газрын дарга хийсэн юм байлээ. Ерөөсөө л энэ музейн хийх ёстой, орон нутагт хийх ёстой маш их ажлыг одоо нуруунд дээрээ нугалж исэн. Нэг талаар хэцүү юм ч байсан. Буудаг, хадаас одоо цонхны шил бүх юмыг музей удирдах газар
тэндээ няравтай зохицуулдаг, энэ нийслэлийн музейнүүдэд тараадаг, аж ахуйн маш их ажил хийн. Музей удирдах газрын нэгдсэн сонин уншлах хийн. Бүх энэ нийслэл нэг талаар бодлого одоо их тэгж атгагч сүрхий явж исэн, нэг талаар удирдлагт нь маш их нүсэр тийм их төвхтэй ачаалттай ажилтай ийм одоо байгууллага. Даваасамбууга тэр үед музей удирдах газрын дараагаар ажиллаж байхдаа бүх аймагуудын орон нутаг судлах музейд ер нь их дөрвөтэй өөрчлөлт шинжилт хийсэн ийм хүн байгаа юм. Тийм ч учраас одоо музейнүүдийн их суур нь бол тэрвээс эхэлтэй гэж ингэж үзэж болно. Сэдэн бол дарган албан даалгавар гэж гарсан. Энэ албан даалгавар дээр юу гарсан бэ гэвэл аймгийн орон нутаг судлах музейнүүдэд угсаатны зүүн танхим байгуул. Энэ одоо утгаараа улсын төв музей гэж хэлсэн тэн дотор угсаатны зүүн танхимыг байгуулсан. Өнөөдөр аймгийн музейнүүдэд байгаа угсаатны зүүн танхимууд ингэж гарч ирсэн. Яг энэ одоо Даваасамбуу даргын гараар энэ даалгавар хэрэгжсэн. Дөрслөх урлагийн музейд зээгт наамал зураасан зураг, бурхадын зураг тавилсныхаа дараа нам төрийн тэргүүн эмжээгийн сэдэн болдаргаас ханцүй дотроо нь залбирах музей байгууллаа гэж зэмлүүлж байсан удаатай. Одоо Даваасамбуу гуайн үед бол маш их олон музейнүүдийн дэглэлтийг шинээр хийсэндээ одоо өнөөдөр ч хүртэл тэр дэглэсэн тэрэнд чинь одоо цэмбэ шэл одоо олдохгүй ховорхон материалуудыг л олж ижил тэрийг босгож шээ. Энэ музейнүүд хайгуулаар маш их сайн явж ирсэн. Энийг бол одоо Даваасамбуу даргын үнэн одоо зүтгэлээр жилд 2 удаа явна. Улсын төв музей. Тэгээд л одоо өнөөдөр та нар одоо залуучууд та нарын музейд үзээд байгаа энэ юмнуудыг хэн цуглуулж ирсэн музейн ажилтнууд. Тэн дээр нь удирдлага нь музей удирдах газараас зохион байгуулсан унаа машин 40 хоногоор 30 хоногоор айлуудаар явж байгаа л бэлгээр аавна, мөнгөгүй аавна. Ингэж цугласан юмнууд шүү дээ. Би тэр алуун даалгавар угсаатны зүүн тасгийг шинжилж байгуулсан аймаг болгоно гэдээ ярьсан. Энэ чинь яаж цуглуулж ийн гэвэл бид нар зөвхөн хотынхон музейгээр төсөөлж болохгүй. Аргангай аймаг аргангайдаа цуглуулж байна. Өөр хангайдаа. Ингэж энэ угсаатны танхим байгуулсан. 18 аймаг 200 сумдаар явж нийт 10,000 гаруй үзмэр цуглуулсан байдаг. Цуглуулсан үзмэрийн 80% нь улсын төв музейн сан хөмөргийг баяжуулсан ийм л гавьяатай хүндээ. Өнөөдөр бол нэг ч хайгуул явах байсан. Зогссон. 90 оноос хойш зогссон. Даваасамбуу дараа 90 онд гарсан музей татан бөөгдсөн, удирдлага газар татан бөөгдсөн хайгуул одоо юу ч байхгүй. Тухайн үед банкнд валютын данстай музей улсын төв музейгээс өөр байсангүй. Гадаадд төлбөртэй үзэсгэлэн гаргах ажил мөн л энэ музейгээс эхлэж 1989 онд холбооны бүгд найрамдах Германы улсын баруун Берлин, Мюнхен, Хельдшхайм, Швейцарын Шафхаузен зэрэг хотуудад жил гарын хугацаанд Монгол орноо сурталчилж 200,000 гаруй долларыг улстай төвлөрүүлж чадсан байх. Улс хуульсгалынгийнхоо түүхт үйл явдлыг олдуулан 5 жил тутам сайн дурын уран сайхны үйлчилгээг улс орон даяар явуулах, 3 жил тутам аймаг хотод явуулж байх шийдвэрийг Даваасамбуугийн дэвшүүлсэн саналын дагуу гаргаж байсан юм билээ. Энэ шийдвэр урлагт оруулсан маш том хөрөнгө оруулалт гэж хэлж болно. Тэгэхээр тэр хүний санаачлагаар хийгдчихсэн одоо урлагийн наадмуудаас алтан медаль хүртэж исэн дуучид, хөгжимчид, бүжигчид одоо олон байна л да. Ер нь бол урлагийн анхдагч өөрөөр хэлбэл их ондрог бол ерөөсөө ард түмний дунд байдаг гэдэг энэ санаанаас ингэж явж байсан. Тэр үеийн одоо сайн дурын уран сайхнуудаас төрж гарсан манай энэ мэрэгжлийн жүжигчид зөндөө байна л да. 1974 онд Сүхбаатар аймгаас гэсэг одоо аймагтай шалгарсан тийм тэр үеийн сайн дурын уран сайханчид гэж ярина шүү дээ.
Би тэгэхэд жоохон байсан 16 7-тай л хүүхэд байсан. Тэгээд би ч одоо жоохон юм болохоор сайн ойлгохгүй л дээ. Одоо сайд гэж юу юм, дарга гэж юу юм бол ернийг сайн мэдэхгүй шүү дээ. Тэгээд тэр хүний өрөөнд оруулаад намайг дуулуулж байсан. Тэгээд харин Дорцрон багшийг бас тэр одоо сайд хүн болохоор за чи гайхууламтгай хүндээ харин одоо гайхуулахаар дуучин гарч ирж мэдхэл юм байна гэж ярьж байсан. Тэгэхээр бол би одоо бодоход зүгээр өчүүхэн намайг бол тэр үед тэгж харж байсныг бодоход ер нь бол тэр хүн урлагийн хүнийг бүх хүнийг энэ төр үл баг шинжээ чинь Монголын баг шинжээ чинь байсан юм уу гэж боддгийг. Монгол улсын соёл урлаг чухал хувь нэмэр оруулсан хүнд соёлын гавьяат зүтгэлтэн цол олгохыг төр засагтаан уламжлан зарлиг шийдвэр гаргуулсан гавьяатан Пүрэвийн Даваасамбуу. Жилийн 365 хоногийн талын аймаг сум бригадад ажиллаж өнгөрөөсөн баримт юм. Очоогүй аймаг, хүрээгүй сум гэж үгүй. Бүх аймаг хотод 5-аас 10 удаа 237 суманд давхарсан тоогоор нийтдээ 350 удаа явсан гэсэн тоо түүний тэмдэглэлд байдаг. Ингэж явахдаа урлаг уран сайхны яваас нэгж тодруулна. Соёл урлагийн барилгач бариулна, музей мөмөрөж цуглуулна, айл өрхийн ариун цэврийг шалгана. Айл өрхөөр орж аймаг сумдын удирдлагуудтай уулзахаараа бүх болох хүү би юу хаана хэнийд байна гэж асууж сургалдаг байжээ. Олон сайхан бөхчүүдийн зам мөрийг засаж өгсөн хүндээ. Даваасамбуу агсны аав бүх сайн таньдаг, өөрөө ч шаггүй барилждаг хүн байж. Наадамд 3 даваатай, найранд 3 дуутай Монгол эр хүний ёсоор Даваасамбуу гойч баг залуудаа ноцолж жил явсан. Өөрөө барилдаж шалиагүй ч өрөөлийг сайн барилдахыг нь олж харсан хүн дээ. Даваасамбууга өөрөө бүхэнд их дуртай. Дандаа л одоо хүүхэд шугалтыг харуул энэ одоо бүх болох уу гэж чихийнч барьж явах шиг, хацрынч чимгч үзэж явах шиг хөдөө гадаа тэр ингээд хүмүүс тааралдахад тэг бүхэнд их дуртай хүн байсан шүү дээ. Энэ сайхан буурлыгаа насан өөд эцэс болчин одоо цүг байж үг сургаалыг сонсож надад одоо өөрийн хүүшгээ хандаж алдсан онсон үед маань сайхан зааварлаж давсан онсон үед маань үнэхээр одоо сайхан баяр хөөр болж бид нар ингэж олон жилийг сайхан авч явжээ. За ганцхан одоо сүххад гэдэг надад тусалсан юм уу гэхээр тийм бишээ. За одоогийн спортын гавь тамирчин Монгол улсын дархан авраг, өсөх баяр, улсын авраг, сумын аваа зэрэг олон сайхан бөхчүүдийг бүгдийг л одоо чиний миний гэхгүй дагуулад явдаг байсан. Ийм одоо буянтай сайхан хүн байсан. Даваасамбууг онцолж ярих хэвээр зүйл нь юу юм бэ гэхээр ер нь бол одоо багаасаа одоо өөрөө бүх сонирхолтой улсын одоо алдарт их бүх дархан авраг Батцуур хоёулаа ах дүүсийн хүүхдүүд за өөрөө бас Захгүй аймгийн наадамд барилдад дөрүүд авсан гэж ярьдаг багаасаа ноцолдож өссөн. Тэгээд ямар ч утгаараа би ерөөсөө төрийн одоо тэр үед төрийн өндөр алба ашигтаал тэр ажил томилтоор ямар ч аймаг ямар сумд очсон том биетэй том гартай хүүхдүүд юу байна, барилчгаар хүүхдүүд юу байна гэж ингэж олон одоо хүүхдүүдийг илрүүлж Монгол хөхөд одоо оруулсан ийм одоо гавьяатай хүн. Энэ бол манай одоо олон бүх мэдэн манай үеийнхэн бол энэ талаараа бол Даваасамбууга бол их алдартай. Чи тэр бүх харж шүү гэдэл тэр хэр зэрэг бүх байна үтнийг мэдж байгаарэ гэдэл дандаа загтдаг тийм байсан. Өөр бүх холбооны дарга байсан л да. Хинтээ аймагт явлаа. Өмнөдөлгөр сумаас Батэрд гэдэг мондөг ирээдүйд бүх болохгүй боллоо. Чи тэний тухай бичихгүй юу гэд. Тэгэхээр бүх болоогүй хүний тухай бичээд байхдаа яадгүй гэсгээд тэгээ Батэрд гэнтэнд байлдаа яаж байлдахыг хараад байлаа л дээ. Батвал аврах шүү. Тэгээ Даваасамбууга бол одоо соёлын яамны орлог сайд Монголынхоо одоо соёл урлагийг хөгжүүлэхэд хүнтэй хувь нэмэр оруулсан ийм хүн урлаг соёлын хүмүүсүүд ярьдаг. За түүний зэрэгцээгээр биеийн тамир спортууд их дуртай. Тэр дундаа үндэснийхээ спортын төрлүүдийг их
дэмждэг ийм хүн байсан юм аа. Намайг одоо залуучуудын чөлөөтөхийн залуучуудын улсын шгшээ авгийн тамирчнаар одоо бүртгүүлж сарын 400 төгрөгийн цалинтай ийм тамирчин болгож ингэж миний одоо бүхий замналыг эхлүүлж бүхий одоо энэ их сайхан ертөнцид хөл тавиулж өгсөн ийм ачтан байгаамаа. Даваасамбуу дээр үндэсний төвхийн музейн захирал байхад нь өдөр болгон шахуу бэлтгэл тарааг өгж очино. За миний хүү өндөр өөрөө өсөж байна уу байл одоо өөрийнхөө үүдний хаалган дээр одоо зурж тэмдэглэж миний өндрийг их үздэг. Одоо сүүлд нь ороход бол маш олон тийм зураас гарцсан хоёлаа ингээ өдөр болгон өндөрөө өсөж байна уу энэ гэж үздэг ийм сайхан дурсамжууд байдаг. Тэгээ бүхний ажил амьдралыг бас энд чи амьдрал ямар ажил хийж өгнө гэх жишээтэй үргэлж сургалж хайдаг байсан. Намайг хүртэл би тэтгэврт ороод Улаанбаатар хотын юуны барилгын газар би жижүүр хийж байсан. Намайг очиж одоо Монголын бүх бол илчээр ор гэж ятгаад хүртэл авч байсан. Тэгээ ер нь бүхний төлөө юу хийхээс уцахгүй бүхний төлөө дандаа санаа тавьдаг. Бүхэл гэвэл одоо тэрний төлөө дандаа зүрхсгээ зориулдаг тийм сайхан хүн байсан. Залуу бүх болоод Улаанбаатар хотод орж ирэхээс минь ахуулаад дэмжиж байсан. Аль нэг компанид одоо харьяалалтай болгож өгч байсан. Орон сууц, гэр оронтой болоход манд тусалж байсан. Бүх барилдахад маань урам зориг хайрлаж байсан. Энэ агуу хүний төлөө ярина гэдэг бол миний хувьд бол одоо бахархал. Анх залуу бүх Сүхбат гээд бүхний дэвжинд гарч ирж байтал чи ер нь их хурдан хөдөлгөөнтэй хараа хурц. За эвсэл сайтай иймэрхүү хөвгт байх шүү. Чи бөхөө битээ орхиороо. Бүх чи бол том амжилт гаргана шүү гэж хэлж байсан хүн бол яахын аргагүй Даваасамбуу гэсэн. За тэгээд цаашлаад намайг Оймод хувьцаат компанид тамирчнаар оруулж байсан. Сайхан хамт олонтой болгож байсан. За хороололд бичил хороололд 2 өрөө байртай болоход маань хотын захиргааны дарга дээр орж одоо өргөдлийн маань бичгүүл цохуулж өгж байсан. За цаашлаад улсын цол авахд маань одоо баярлж ирж хүнсэж байсан гэд олон сайхан дурсамжууд байдаг юм аа. Тэгээд 5 настай байхад нь өсөх хоёрын аав буур жамын гонд очоод тусгай дэвтэр гаргаж өгöd. Тэгээд энэ хүүхдийн одоо өсөлт одоо зан чанар бүх юм нэгэ тэмдэглэл энэ одоо алсныг сайн бүх болно гэж ингэж буур жамын гоо хоёлаа ярьсан гэж ярьдаг. За энэ бол одоо Даваасамбуугийн таньж олсон бөхчүүдийн дундаас бол дархан аварга болсон ийм том цолтой бүх байна. 1983 онд нэг хавар Арангаа аймагт очиж манайд одоо ирж ингээд одоо манай аав ээжтэй минь сайхан хууч бүхийн тухай хууч дэлгэж миний хөвөгийн тухай яриа хөрөө өрнүүлж ингээд намайг одоо бас судалж сонирхож ингэж очсон байдаг юм аа. Тэгээд тэр үедээ одоо надад энэ дэвтэр нээж өгч. За энэ дотроо бол одоо миний биеийн өндөр нам хэмжээс одоо дэлгэрэнгүй сайхан гэж гаргаж өгöd 12 настай хүүхэд одоо ямар шуухан хэмжээнд байсан гэж бүгдийг гаргаж өгöd. За тэн дээрээ бол одоо энэ 83 оны 5 сарын 15-нд бол өсхөөраач ууггүй төвчээртэй сайн чармааж барилдуу сайн бүх болох юм шүү гэд ингээ сургаалын өгөөд. За тэгээд энэ гүйж сурах хэрэгтэй байна. 2 талаараа тонгорч сурах хэрэгтэй байна. 2 талаараа халт суйль сурах хэрэгтэй юм шүү гэж ингэж энэ мехнүүдийг бол их олон удаа давтж байж өөрийн болдго юм шүү гэж гих мэт ингээд. За сүүлд 87 онд бас очиж энэ дэвтэр дээрээ мөн одоо сакс бөмбөг одоо бас сайн тоглож бай. За хөнгө атлетикаар хичээллэх бол одоо бүх болоход их тустай дэмтэй гэдэг ингээд ийм зүйлүүдийг бичгсэн ийм надад бол одоо маш үнэтэй ийм сайхан дэвтэр одоо өдөө хүртэл ингээд хадгалагдаад ингээд явж байдгийг. За би бол одоо энэ Даваасамбуугийн тэмдэглэжсэн 12 наснаас хойш өөрөөгөө одоо 14 15 гэдэг ингээ 20 22 насныхаа юмуудыг ингээд ард нь үргэлжлүүлээд ингээ тэмдэглээд өөрийгөө одоо хэр өсөж байна ямар болж байна гэдгийг ингээ хараа явж идэг. Ийм одоо надад бол маш их нандин дурсгалтай ийм нэг дэвтэр бий дээ. Тэгээд энэ шуудангийнхаа аягийг бичээд өгсөн байдгийн ийм сайхан дэвтэр байна. Надад өдөө хүртэл ингээ хадгалж явдаг миний одоо хамгийн одоо нандин хадгалж явдаг зүйлийн нэг дээ. Манай Даваасамбуу Батэрд наваргыг одоо анх одоо энэ бүхэд шилжүүлж авсан Сумагийн Бат хоёрыг одоо Сумаа бүхэд барилдуулах асуудлыг санаачилж явуулсан. Тэр үеийн Сумагийн нэг 4-5 хүн байсан. Даваасамбуугаа тэрнийг яриад одоо Японд сургууль явуулж байсан. Тэг бүхийн төлөө хийс ажил тэр мэтлэгээр зөндөө их л дээ. Тэгээ би Даваасамбуугатай бол одоо олон удаа уулзч ярьж байсан.
Бүхэд их дуртай. Бүхийн талаар дандаа одоо санал солилцож ярьдаг байсан ийм хүн юм аа. Өөрөө бол одоо хөдөө орон нутгад өссөн. Бас одоо тэр үеийн Монгол ах вэ, Монгол хүүхдүүдийн нэгэн адил Монгол бүхөө одоо бас барилдаж өссөн, ийм дур сонирхолтой болсон ингээ ийм хүн байсан. Тэгээ би Даваасамбуугийн Монголын төр, Монголын соёл урлагт оруулсан хувь нэмрийн зэрэгцээгээр Монголын биеийн тамирын салбарт Монголын одоо энэ уламжилт соёл болох Монгол бүхийг хөгжүүлэхэд үнэтэй хувь нэмрээр оруулсан ийм хоон гэж ингэж би бодож явдаг юм аа. Энэ хүний амьдэрсэн зам мөр, энэ хүний одоо хийж явсан бүтээл нь өнөөдөр сүүшиг цагаан тийм мөр татуулсан байдаг. 1994 онд Батлан хамгаалахын яамны сайд байсан Чадамбаа сайдтай одоо бас манай Даваасамбуугаа маань ярьж тохиролцсноор миний аав дээр одоо бас энэ Батлан хамгаалахын яамд ирж намайг одоо зэвсэгчний энэ олон сайхан ирчүүдийн игнэнд багтаасан энэ алдар спорт хорооны тамирчнаар анх одоо энэ хөтлж бас оруулж ирж байлаа. Тэгээ өнөөдөр одоо энэ сайхан байгууллага, энэ олон сайхан хямралаг ирчүүд багтсан энэ ардын зэвсэг төвчин алдар спорт хорооны тамирчин болсон гараа маань эхэлж өнөөдөр одоо энэ спортын байгууллагыг ингээ удирдах явж байгаа нь тэр хүний одоо надад зааж өгсөн зам энэ сайхан үлзий тэмдэглээ өгч ингэж яваа гэж би өнөөдөр хүртэл ингэж сайхан баярлж явдаг юм аа. Тэгээ анх 1991 онд маш олон хүүхдүүд шалгуулад 200 гаруй хүүхдүүд одоо ингэж шалгаж аваад барилдуулаад тэгээ анхны тэмцээнд нь одоо тухайынхаа үеийнхээ хүүхдүүд өдрөө би төрүүлээд тэгээд сумо гэдэг одоо тэр нэг спорт байдаг юм байна Японд. Тэнд л очиж барилдандаа гал нөгөө Японоос сайн мэдхгүй сумоогоо ооч мэдхгүй тэгэл адгалж Даваасамбуугаа тэр нэг ямар шихүү юм байдгийг нэг телевизээр ч гэсэн нэг тийм дэлгэцэн ч гэсэн зураг ч гэсэн байна уу гэд. Тэгээ цааш нь Даваасамбуугаа тэр Японууд руу харьцаж байгаад нэг тийм бичлэг бидэд харуулсан. Тэр бичлэг нь бол ингэ сумогийн бөхчүүд ингэж барилдаж байгаа бичлэгийг бол харуулж исэн. Тэгээ дараад дахиад тэмцээн зохион байгуулад дараагийнх нь би үзүүрлээд ингээд 200 хүүхдээс нэг 10 хүүхд үлдээгээд дараад нь 6 хүүхд шиж үлдээгээд тэгээ 6 хүүхд анх Япон руу сумод явах одоо анхны гэрээ байгуулж бүхий холбоотой одоо гэрээ байгуулад тэн дотор эрүүл мэндийн үзлэг тэн дотор тэгээд маш олон одоо өндөр нам нас одоо жин бүх одоо үзлэгээр ороод их л сүртэл юм болж исэн дээр тэгэл бүгд аав ээжтэйгээ очиод тэгэл бүгдээрээ анх удаага одоо манай одоо сумогийн дивжиний Зоошима захирлыг урьж авч ирээд тэгээ Даваасамбууга одоо энэ байгаа манай нэмд орж тэргүүн ингээд олон хүмүүс одоо цуглаад тухайд муу авраг байсан. Муу аврагд энэ хүмүүс маань цуглаад бидэдийгээ хүлээж аваад за ингээд Цэвгэнэм Хөгшөөзан Батбаяр одоо Цэвгэнэм Инкват одоо Батчаргал мөнхө өргөл төмөн дэмбэрл гэж 6 хүүхдийг шилж одоо сумоо руу анхны одоо Япон руу одоо Монголоос сумод явсан энэ 6 хүүхдийг бидний одоо ингэж шилж ирсэн юм байна. Япон улсад сумоо бүхийн хүүхдүүд шалгаруулж авнаа гэсэн юм сонгон шалгаруулж Япон улсаас мэрэгчлэнүүд ирсэн одоо миний би за тэгээд манай навраг сумын азар одоо бид тэр хоорондоо ярилцаад ер нь тэрэнд нь очиж шалгуулъя тэр сумоо хүүхд очиж барилдаж үзье гэдэг ингээ хоорондоо нууцаар одоо багшаасаа нууж яриад. Тэгтэл нэг Даваасамбуугаас очиж асуумаар санагтаад би гүйж очиж асууж байлаа. Тэгээ юу тэр халгаахгүй юу ярьж байгаа минь хөө тэр юм дээрээс явж болохгүй жийчээд ирээдүйд Монгол бүхийн одоо үндэсний бүхийн авраг болох юм хүн тэр Японы бүхүү дээрээс очиж болохгүй шүү гэж. Тэгэл би одоо өвгөр нь ороо заа гэж ингэж хэлж байсан. Тэгээд үнэхээр одоо бас намайг үнэлж тэгээ ирээдүйг одоо харж ингэж явсан ийм тохиолдол ч гэсэн би тэрт олон байдаг юм аа. Сумог ертөнцид бол хэцүү байд юм байна. Хүнд байд юм байна. Хэлийг ойлгохгүй юм байна. Халуун байдаг юм байна. Хөл нүцгэн байрладаг юм байна. Нэг л төрүүлж орсон бүх бол тэгэл тэр ахыхаа үгэнд л орохгүй болохгүй тэр нас хамаагүй байд юм. Их хэцүү юм нөхөөс тэгээд тэсэхгүй бол нэгэсэндээ бараг зодуурын даахгүй манай бөхчүүдээс бол тал нь бол буцсан. Тэгэд
Зүүн маань инкод маань бидэд бас ер нь бол захиа махавил бичсэн л дээ. Бүхий холбоор бол хүнд байна, болио, гэрээгээ цуцлая, Монгол руугаа буцъя гэд. Зарим нь энд одоо ингэж сумууд байрлаж ирсэнээс Монголдо сумын зам байсан дээр юм байна ч гэж ах шиг нэлээд юм болсон. Тэгээд тухайн үед 3 жилээр одоо гэрээ хийжсэн санагдтiin. Тэгээд дараа нь 3 жилийн хугацаа дууслаа, гэрээгээ сунгахгүй мó гэдэг тийм яриа өгдөгчсэн. Тэгээд бид нар яг цолтой болоод Зүүн битүүр маань одоо цолтой болоод анхны одоо Монголын одоо бүх одоо цолтой боллоо гэл. Тэгэл өөрөө нөгөө цолтой болоод ирэмтэй болоод гэсэн нөгөө эсэргээрээ нөгөө нэг одоо зодуулдаг байсан биш зоддог нөгөө цол аваад ирсэн. Тэгээ тэндээ бид нэг ингээл үлдсэндээ тэгээд одоо ингээд өнөөдөр ийм сайхан настай одоо нэвтрүүлэг хийж байгаа юм байна. Тэгээд үнэхээр энэ Монголын одоо үндэсний бүхий холбоо гэдэг үүсгэн байгуулж тэр зэсмэ бүхэд маш их дуртай, хайртай, сэтгэлтэй тийм сайхан хүн байсныг бол би бол тодоос тод одоо санаж байна. Тэгээд хүүхд толгоныг гэж харж явдаг. Жохон барилддаг хүүхд толгоныг харж заалны барилдаан дээр их ирдэг. Тэр зэсмэ намайг бол маш их одоо намайг дуудаж уулзж исэн. Заалны барилдаанд барилж байгаа хой нааш иргээл би их санаж бэртүүзэ чи их буруу барилдааны бэртүүзэ гэл тэ. Ер нь их маш их уян байна. Гараа дэвэ чи маш сайн байна гэл намайг тэгэл заалны барилдаанд их гарахад их л дэмждэг хүн байсан. Тэгээд бидний залгамж халаа болсон сайхан залуучууд Японыг орныг зорин очиж барилдаж тэр зэсмэ одоо Япон улсын сумогийн үндэсний спортыг бол одоо эзэгнэж байгаа. Одоо бүх аваргууд нь арслангууд нь Монголын бидний сайхан дүүнер маань бид бүгдийн замаар очиж аварга арслангууд болж байна. Энийг ингээд харахад маш их бахархталтай байна. Тэгээд энэ бол мэдээж Монголын одоо бидний одоо эцэл зүтгэлээс гол нь бид чинь бол яах аргагүй одоо тухайн үеийн Монголын үндэсний холбооны тэргүүлэгч нар Даваасамбуу байх болно. Монголын одоо үндэсний холбооных нь энэ дэр хичээл зүтгэл гаргаж холбож тэмцээн зохион байгуулж биднийг шилж гэж явуулснаас буян гэж боддог юм аа. Тэгээд зах зээлийн тогтолцоонд шилжсэний дараа нэг хэсэг нийгэм тэр чигтээ ороо бусгаа байсангүй. Залтай нь завшиж, зарим нь дампуурч эхэлсэн он жилүүдэд ард түмний хандиваар их бүтээн байгуулалтыг босгонд бүтээн гэдэг бодол одоо сонсоход халширмаар. Анхны санааг нь гаргахаас эхлээд ашиглалтанд орох хүртэлх тэр бүхий л хугацаанд хамт олонтойгоо зүтгэсэн Даваасамбуу анхны барил дааныг тунчиг сэтгэл хангалуун үзэж суусан нь дамжиггүй. Манай Даваасамбууга өөрт нь байдаг нэг том чанар бий. Бид нарыг 30 хэдэн настай байхад Даваасамбууга 62 настай байсан. Тэр 90 онд. Тэгэхэд бол тэр хурд ирч хүчээр бол биднээс оцрохгүй. Энэ одоо 30 гаруй насны залуучуудын хийж чадж байгаа бүхнийг би хийж чадна гэсэн атуу итгэлтэй. Би нэг жишээ хэлье л дээ. Энэ барилга 98 оны 12 сарын 26-нд ашиглалтанд ороход одоо энэ дээврийн чинь энэ хятадаас анхудаа Монголд оруулж ирсэн тулгуургүй 60 хэдэн метр тулгуургүй ийм одоо дээвэр босгож байгаа шүү дээ. Монголд анхны технологи байхгүй юу. Тэгэхээр энийг чинь ингээд барьчихад энийг барихын тулд энэ одоо бид нар сууж байгаа энийг маш том ийм шат босгож байгаа. Монголын одоо бүх барилгын шатыг авахд тэр гүйцэхгүйс учраас шургаагаар нэмж барьж иж энэ чинь тэр шатан тийм шургаагийн шатан юундаар нэг нэгээр нухсардаг байхгүй юу. Тэгээ маш ийм ихц юундаар хамгийн дээдлийн одоо тэр орой дээр байгаадаар шал дэвссэн бид нар энэ ухсралтаа дууслаа тэн дээр гарсан. Тэгээд 98 онд Даваасамбууга 70 настай байсан байна. Одоо хүн толгой эргээд юм уу тэрнээс айгаад ингээд гарч чадахгүй Даваасамбууг бол симбэлцэл алхаал орой дээр гарчихсан. Тэр дурсамж бол надад их болтон. Тэгээ тэр мэнднээс бол бодоход бол маш одоо эрчтэй. Тэгээд тухайн үеийн одоо тэр нийгмийн хатуу шаардлагандаар ажилласан учраас маш үнэнч тэр үеийн хүмүүс ерөөсөн тийм байсан. Ажилдаа үнэнч ямар цаг хийдүүлэх юм байхгүй. Өгсөн үүрэг даалгаврыг бол хийж бүтээхийн төлөө бол эцсийн хүртэл явдаг. Ийм чанарууд нь бол бидэнд өвлөгдсөн, бид гар нийлж ажиллаж ирсэн Монголын ард түмэн одоо нэг 40-оос дээш насны хүмүүс бол мэднэ. Тэгээд ер нь аливаа ажлыг бол за түүхийг ч гэсэндээ хүн түүхэнд бол нэг хүнийг гүйцэтгэх үүрэг, ард түмнийг гүйцэтгэх үүрэг гэж бий. Монголын үндэсний бүхий холбооны одоо удирдлагын хувьд бол ачаа үрчээсэн гүйцэтгэлийн одоо ажлыг бол Даваасамбууга данзан өвгөнхүү гайд нар маань бол маш сайн хариуцчихсэн. За биднэрт Монголын ард түмэн итгэж ирсэн.
Тэгээ энэ Монгол бүхийн өргөөг барих ажлыг бол одоо бас гардан санаачилж тэгээ энийг босгохын төлөө одоо үнэхээр одоо хүчин чармайл гаргаж зүрх сэтгэлээ зориулж ингэж ажилласан ийм хүн байгаамаа. Анх бүхийн өргөөг босгох энэ үйл хэрэгт ханцуу шамлаа орсон хүн бол яахын аргагүй Даваасамбуу гэсэн байсан. Энэ Монгол бүхийн өргөө бол зайлшгүй байх ёстой маа. Монголын ард түмэн одоо ийм сайхан орд өргөөн дотор бөхөө үзэж байж одоо сайхан амьдрах юм байгаамаа гэдэг одоо гол одоо саналыг гаргаж ирсэн хүн бол Даваасамбуу гэсэн. За бүхийн өргөөний зургийг гар зургийг анх хийсэн хүн бол бас Даваасамбуу гэсэн. За ер нь циркэрхүү юм одоо том дугуй дотор за нэг 3-4 мянган хүн суучдаг ийм талбай дотор үзэх юм болвол бүхийг нэг үзсэн болох юм байна. За 4 хос 8 бүх гараад барилдана, 8 хос 16 бүх гараад барилдана гэдэг бол одоо жинхэнэ сайхан одоо бөхчүүдээ ч гэсэн хүнддэг гэсэн үзэгчтэй ч гэсэн хүнддэг гэсэн за эргээд одоо олон барилдаа нэг дор харчих ийм сайхан одоо тэмцээн уралдаа үзчих сайхан заалт тэмтэй болох юм аа гэдгийг анх Даваасамбуу гаргаж ирж олон хүмүүсээс санал авч явж байгаад энэ сүултээ ажил хэрэг болсон юм аа. Өнөөдрийн улс орны эдийн засагтай харьцуулах юм бол маш хүнд үе 90-ад оны 90-ад оноос эхлээд одоо энэ ажлыг хөөцөлдсөн. Тухайн үед бол картын бараатай улсын эдийн засаг бол одоо хүнд хэцүү ийм цаг үе байсан. Гэсэн хэдий одоо энэ том ажлыг хийж 1998 онд Монголын үндэсний бүхийн өргөө байгуулагдсан. Ийм одоо түүхтэй маа. Тэгээд энэ бүхэн өргөө барих асуудлыг Даваасамбууга одоо энэ газрын албатай яриад энэ талбайг авсан. Тэгээд энэ талбайг Даваасамбуугаас нэлээд хөөцөдөж олж авсан. Даваасамбуугаас өөр хүмүүс бол энэ талбай олдохчгүй байсан. Тэгээд хотын төвд хүн үзэх зүгээр юм энд одоо бүхэн холоо барихад одоо бас ард түмэнд үзэж харж байгаа зүгээр үзэмжтэй газар гэж ингэж өөрөө Даваасамбуу ярьсан. Тэрнийг ямар хүнтэй яаж ярьсныг нь мэдэхгүй. Даваасамбуу сайд л гүйсээр угадлаа босгосон гэж би боддог юм. Даваасамбуу бол бүхэд тийм харахад энэ бүхэн өргөөг байгуулсан Монголын үндэсний бүхэн холбоо гэдэг бий болгосон маргаангүй гавьяд хүний нэг байна. Энэ бүхийн өргөө ингэж бий болсноор бол Даваасамбууга бол Монголын соёлд бол асар их том үүрэг гүйцэтгсэн гэж бодож байна. Одоо бид харалдаа одоо ингээд орчин цагийн ингээд бөхчүүдийг харахтай зэрэг үргэлж бүхийн өргөөнд бол одоо тиймч хайрхны барилдаан, иймч дүүргийн барилдаан, тиймч компани барилдаан гэж одоо үргэлжил барилдаанууд явж байна шүү дээ. За Даваасамбууга бол ихэд одоо бас 60 гаруй насны нэлээ хичээлдүү настай хурдан түргэн хөдөлгөөнтэй шалмагдуу намхан нуруутай ийм одоо хүн ирж бидэнтэй ажил эхлэх явуулах тухайга ярилцаж 1992 оны 10 сард чи санаж байна би одоо Монгол бүхэн өргөөний шавыг тавьсан. За энд бол одоо Монгол бүхэн өргөө бүтээн байгуулагдах юм аа гэж. Тэгээ бидэнтэйш одоо өдөр шингүүл одоо тэн талбай дээр байнгын цуг байдаг. Ийм л одоо хүн байсан. Энэ хүчээрэн бүхийн холбооны удирдлагын энэ дайшин шаргуу шаардлага үндсэн дээр бүхийн өргөөний барилга бол бас амжилттай өрнөж байсан. Ер нь бүхийн өргөөний бүтээн байгуулалт бол тэр тухайн үедээ Монгол улс бол хамгийн том бүтээн байгуулалт байсан. За энэ бүхийн өргөөний барилгыг барьснаар Монголын ард түмэнд бол ихээхэн өгөөжөө өгсөн. Энэ ажлыг голчлон санаачилсан одоо Даваасамбуугаач гэсэн одоо энд ихээхэн хувь нэмрээ оруулсан гэж бид бүхэн мэдх юм. Энэ барилга бол 20 дугаар зууны төгсгөлд монголчууд эвлэн нэгдэж ямар зүйл хийж чадаж байсны баталгаа болж 21 дугаар зуунд үргэлжилнэ гэсэн ийм үгээр бид нар хүмүүс хандж ирсэн. Үнэхээр тийм байгаа. Өнөөдөр бол Монголын ард түмний одоо бүхэн спорт үзэгдсэн гэдэг өргөө тэрнээс гадна энд бол дуу хоор, урлаг, шоу цэнгүүн үзэгдсэн гэдэг ийм өргөө болсон. Ийм гавьяатай үйл бүтээлсэн. Хичээнгүй шалангай хүн гэж байдаг. Яаж энэ олон ажлыг хэдийдэн амжуулчих ба гэж гайхмаар хичээнгүйхэн бол Даваасамбуу байсан. Алдрын мөнхөд үлдэх амьд битэн нэгээхэн ч үгүй. Алдар нэр нь түүхэнд мөнхрөх авгаа үйлст нь хүмүүн билээ. Соёл урлаг спортынхны
сорыг нь олж алдрын замд нь хөтлөж оруулсан энэ хүний үйлс хавьяаг дурсах хүмүүс үгээр дуусахгүй. Их сайхан хүн л дээ. Хүний хувьд бол одоо жинхэнэ яг одоо Монгол эр хүндээ хүнтэй ярьж чаддаг, хүнтэй хилцэж чаддаг, хүнээс бодол санаагаа гаргуулж авч чаддаг тийм одоо хүнтэй ажил сурсан тийм хүн байсан дээ. Залуучууд бүгшингөхгүй одоо бүхэл хүмүүстэй найзаа нөхрөө болцсон явж яадаг. Бүх болгон Даваасамбууг магтнахаас муу хэлэх хүн бүх олдохгүй хаа гэж бодож байна. Ямарваа нэгэн юмд зорьсондоо хүрэхийн тулд бол тэр хүн бол одоо асуудлаас айдаг, арга хэмжээ авагдчихгүй гэж имээдэггүй. Ерөөсөө л би хийх ёстой. Энэ бол нэг л олонд хэрэгтэй юм аа гэсэн ийм санааны үүдээс зүтгэдэг байсан гэж би одоо боддгийг. Их спортлог хүнстэй өөрөө их гүйдэг. Тэр хамгийн сүүл таарлах чинь байшингийн одоо биеийн тамирын утастай гүйгээд явчихсан. Монголын үндэсний бүх гэдэг энэ том бүхийн ертөнцид энэ бүхийн холбоонд маш томоос том одоо гавьяа байгуулсан бол яхаа аргагүй Даваасамбуу ах маань байгаамаа. Гэхдээ бид тэднийг хангачгүйчийг байгуулсан яг хийсэн ажлын нэр төрийг ариунаас ахиж сонголт тэднийг байн дурч байх ёстой гэж би боддог л да. Эх орон чидэг тэр тодорхойлол Даваасамбуугаад яг зохино гэж би бодож байна. Соёлын байгууллагад олон жил үргэлжлэлтэй ажиллаж, материалыг баазын бэхжүүлэх, Монгол улсад музей хөгжүүлэх, Монголын үндэсний бүхийн холбоо байгуулах, Монгол бүхийн өргөө барих, түүнийг спорт урлагийн төв болгон зохион байгуулахад оруулж байгаа хувь нэмрийн үндэж, Монголын үндэсний бүхийн холбооны дэд тэргүүн Пүрэвийн Даваасамбууд Монгол улсын соёлын гавь яатад зүтгэлтэн цол хүртээсвэ гэж. Энэ цол тэмдгийг бий болгох гэж эдэр насандаа зүтгэж явсан Даваасамбуу насан буурал болсон хойноо 2001 онд шагнуулсан юм.